Сайн байцгаана уу? Өглөөний мэнд энэ удаагийн зөвийг зөвлөе булангаар та бүхэндээ хувь хүний одоо суур эзэмших ёстой ур чадварыг олох бичих ур чадварыг онцлж зөвлөхөр боллоо. За, бичгийн ур чадвар. Бичих ур чадвар гэж өөрөө яг юу вэ гэдэг чинь тийм бичих ур чадвар нь өөрөө бол одоо тийм альва уншсан, сонссон, тийм бодсон зүйлээ бусдад одоо бичгээр одоо маш үр өгөөжтэй, товч тодорхой, ойлгомжтой хүргэх энэ чадварыг бол бичгийн ур чадвар гэж байгаа тий. Тэгээ бичгийн ур чадварыг бол одоо өөртөө яаж хөгжүүлдэг вэ гэхээр хэдий чиний уншин тий тэр хэмжээгээр чиний одоо бичих чадвар одоо хөгжиж идэг унших, ярих бичих чадварын суур чадвар нь өөрөө бол одоо унших чадвар байдаг тий. Тэгэхээр бол бичихтэй одоо юмыг тоймлж агуулгын гол товч утгыг нь бичих гэдэг энэ зүйл байдаг. Мөн одоо өдрийн болсон зүйлээ тэмдэглэл хөтөлж бичих, өдрийн ажлын явцаа тэмдэглэл хөтлөгч гэдэг юм уу тий. Энэ тэмдэглэл хөтлөх гэдэг энэ зүйл бас бичгийн ур чадварт маань нөлөөлж хөгжүүлэх бас нэг алхмын нэг байдаг. Мөн одоо тайлан бичих аливаа хийсэн ажлынхаа тайлан бусдад хүргэх. За болсон одоо процессын тайлан одоо яг тухайн моментод хүн харагдтал, нүдэнд нь харагдтал тий одоо сайхан дэлгэрүүлж бичих энэ төр гэдэг бол одоо тайлан бичигт маань ордог ийм чухал ахнаа. Тэгэхээр бичгийн ур чадварыг бол хүн бүхэн эзэмших ёстой суур ур чадварын маань нэг байдаг ахнаа. Тэгэхээр би бас энэ удаагийн булангаар өсвөр насны хүүхдүүдийгээ тий бид бүгд өдөр тутамдаа болсон өөрийнхөө өдрийн одоо хичээл амьдралын явцаа, өдрийн тэмдэглэл энтрээгээ ингэж одоо товч утгаар бичдэг, дэлгэрүүлж бичдэг, дүгнэн бичдэг тий тайлан байдлаар бичдэг ийм олон төрлийн аргад одоо нэвтрүүлж өөртөө ингэж суралцаасаа гэдэг зүйлийг хэлмээр байна. За тэгээд мөн одоо бид бүгд сургууль төгсөх болоод ч гэдэм үү ажлын талбарт гараад ирэхэд бичгийн ур чадвар маань юунд хэрэгтэй вэ гэхэд өнөөдөр бид нар сургуульд орох гээд одоо эссе бичих, албан байгууллагад очиод өргөдөл бичих тий. За магадгүй бид нар ажлын талбарт очиод хоорондоо одоо албан одоо мэйл хаягаар харилцаж мэйл бичих гэдэг энэ зүйлүүд дээр бид бүгдийн бичгийн ур чадвар одоо юмыг товч тодорхой дүгнэж хүргэж байгаа агуулгыг нь одоо дэлгэрүүлж хүргэж байгаа хийсэн ажлынхаа тайланг одоо дэлгэрэнгүй тодорхой бичиж байгаа гэдэг энэ зүйлүүдэд маань бид бүгдийн бичгийн ур чадвар бол үнэхээр чухлаар яригдж байна. Тэгэхээр бол одоо хүн бүхэн энэ ур чадварыг өөртөө одоо уншаад, сонсоод энэ зүйл одоо хин нэгний ярьсан зүйлийг бол дэлгэрүүлэн бичиж бусдад хүргэх энэ чадвар бол хамгийн чухал чадварын нэгэнд яригдж байна. Тэгэхээр бичих ур чадварыг одоо өөртөө хөгжүүлэе гэвэл аль болох маш сайн ном унших хэрэгтэй гэдэг зүйлийг та бүхэндээ зөвлөмөр байна. Тэгээд баярлалаа.